3 Япон тоглогч, 1 Франц тоглогч, 4 тоглогчтойгоор бүртгэнээ зузаатгсан байгаа. За, ард болоход Башаруны явуулсан нутган дээр хаалт оновчтой өрсөн. Буян жаргалын давлалт. Ануужигийн нутгаа холбогчийн албаны дүгээр дахиад утгаа явсан нутгааны бөмбөг. Ануужигийн нутгаа хаалтны харилцан дээр унглаа. Эрийн нутгаа гарч явах голол. Шелби Пулинс гол баригддаггүй. 23 онд тоглогч метр 73-тай. Бас норон өндрөөс том боломжийн юм тоглогч харагдаад байгаа шүү. Хаалтны гартаа явуулсан, буцааж явуулсангүй. Эхний үе дээр ижил алтай төгрөгийн буян ажил авах боломжтой тоон дээр очлоо шүү. Саруул гэрдийн товхоо. Яа, дараас хоёр дахь гүйцэтгээд Ганбаатарын саруул гэрд Микиг хоёр дахь давлууд. За, нэмжлэр дээр холболт тусангүй том болдор суулмаг явсан. Сэрэг товхоо Ануужийн товхоо явлаа. Хаалтууд дундаар алдаад байна. Сайн давлт юм. Кикигийн давлалт. Буян жаргалаар хууралт явлаа. Алт нарыг мөнхцөл хамгаалсан. За, алт нарыг хамгаалж явсангүй. Уурхайч бүлүү. Хоёрын алтны эсрэг хурд дээр гүллээ. Улаанхүүг анууд өсгөн. Олоомог нутгаа Эрдэнэхийн хамгаалалт оновчтой болсон дорны доогоор явж байгаа юм болох ажил аавна. Башаруны давлалт Мизэгүчи Юрика оновчтой пас өгсөн. Цолмогийн нутгаа анаас алахгүй нэ. Кикигийн нутгаа явдаа. Кики Ватана 11 оноотой тоглолтыг үргэлжлүүлж байна. За, Саруул гэрэл Кики Ватанабе 8-8 оноотой тоглож байна. Кикигийн нутгаа алдарсан. Хамгаалалт энэ төр аюултай юм аа. Ард алхлаа. Башируу наргалаад оруулсан. Инх баг нутгаа явлаа. Хоёрын хатамжтай болсон Алтнаар Эрдэнэхийн хамгаалалт. Хоёрын араас Микиг нутгаа топстод унагцсан. Мики Осак. Агсын нутгаа Норжмог нутгаа албаны гаргуугаар авчижээ. Өсөлдөж байна. Өмнөх хоёр өдрөд плей-офф үзсэн. Энэ өдрөд одоо плей-офф үзэхгүй гэдгээ бас энэ өдрийн тоглолтод их хамаарда. 20 дугаар тэрэгэн тоглолтод бас нэлээд Шелби Пулисийн давлалт. Араас отгоо авахгүй Микигээ сулмаг орсон. Үжиний минь отгоо. Кикигийн отгоо явлаа хоёр алтны галаар. Ард буян жаргалын хамгаалалт өрсөлдөөн олсон хоорол гүйцэтгэл оноогоо авч байна. Үжиний.